За, манайхан, та нарт маш хэрэгтэй юм зааж өгье. За, бидний амьдрал чээ зураг маш их хэрэг болдог, те. Ажилд орох, сургуульд орох, виз гаргах, паспорт, диплом, шалгалт гээд маш их олон зүйлд өргөнөөр хэрэглэдэг байгаа. Зурагчин дээр очиж чээ зургийг авахулдаггүй ард үлдсэн байна. Учир нь Google-ийн гаргасан Nano Banana гэдэг модель нь гар утсаа ашиглаад хүн бүхэн өөрийнхөө чээ зургийг зурагчнаар авахулсан мэт мэргэжлийн бүтээх боломжтой болчихож. За, тэгээд энийг хийхэд бол маш амархан байгаа. Та хэдтэй заагаад өгье. Та хэд маань энэхүү бичлэгийг сайхан share лээд бусад найз нөхөдтэйгөө хамт хуваалцаад үзээрэй. За, ингээд та бүхний гар утсан дээр бол Chrome гэдэг application байгаа. За, энэ рүүгээ дараад орно. За, энэ дээрээ болохоор gemini.google.com гэд бичээд орно. За, тэгээд энэ доотлын нэг 3 зураасан дээр дарж агаад энэ дээрээс энэ банантай хувилбарыг нь сонгоно. За, тэгээд энэ нэг нэмэх тэмдгэн дээр нь дарж агаад чэд зургийнхаа зургийг оруулж өгөх ёстой. За, ямар зураг байвал их зүгээр вэ гэвэл ийм их царцсан ийм зураг байвал их зүгээр байдаг шүү, манайхаа. За, энэ prompt хэсэгт нь юу бичих вэ гэвэл би энэ бичлэгний comment хэсэгт prompt ыг нь үлдээчихье. Тэгэхээр энэ бичлэгний comment хэсэгт байгаа prompt ыг та бүхэн энэ дээр хийж өгөөд тэгээ өөрчлөлт дарнаа. За, ингээд зураг маань бэлэн болоо гараад ирсэн байна. За, дээр нь хэдүүлээ удаан дараад энэ дээрээсээ save гэд шууд Photos руугаа татаад авах боломжтой байгаа. За, ингээд хэдүүлээ чэд зургаа бол гар утсаараа бүтээгээ сурчглаа. Тэгээд та хэдэд маань магадгүй хэзээ нэгэн цаг чэд зургийг хэрэг гаргах юм бол энэхүү зургийг зүгээр файл хэлбэрээр явуулаад ашиглах боломжтой байгаа. За, энэ мэтчлэн маш сонирхолтой видеонуудыг үзэхийг хүсвэл манай сувгийг яг одоо follow хийгээрэй.